Монгол залуучуудыг ямар гэдгийг мэдэх үү? Эхнэр чинь төрчөөд байна. Би гоё шинэ яргуу идсэн ямар нэг мах идмээр байна үү? Ойлгож байна уу? Чи ядаж ямаа гэж юу яриад байгааг мэдэж байна уу? Хамаагүй мэ. Аа? Oh my God. Бүтэхгүй чамд. Яргуу идсэн. Ямааны мах идсэн. Монгол залуучуудыг ямар идэх мэдэх үү? Яргуу эз. Ямаа эз. Золоо гой. Тийм үү ака? Ямаа. Тийм. Яргуу. Аа. За, ойлголоо. Хийгээд өгье заа юу. За. Юм миний хүүч бас юм үзээгүй хүн байна даа яг. Чи хорхон. Тий. Хорхог болноо. Тийм шүү дээ. Яа аа. Я. уу. Ака ямаа яргуу эз. Аа, яргуу идсэн. Яргуу идээд ийм өөх суусаа таргалсаа. Ийм тарган байна өөхтэй. Тийм шүү дээ. Хүүшээ, та хоёр харлаа штэ өөй. Тос мосоо түрхсэн юм уу? Аа. А? Нарныхаа тосог түрхээч. Оо, тийм үү. Нар марныхаа тосог түрх. Энэ нөгөө нотогийн нарны тос. За. Мэдэж гэнэ үү? Тосоо сайн түрхэнэ. Ойлгосоо? Бата минь. Чийгшүүлнэ, цайруулна, үрчлээний эсрэг. Сэв мэв гаргахгүй. Миний арьсыг харж гэнэ үү? Энийгээ сайн түрх за. За, манай тэнчээс то ямаагаа хуухлаад завгүй ах шиг байна. Аа, өөрөө бол сайхан арьсаа арчлаа сууж байна. Бас ажилтай нөхөртэй болох чинь бас хэрэгтэй байд юм байна. За, тэгээ миний хувьд бол аялал зугаалгаар явахдаа байнгын тохимол нарны маш сайн тос түрхэхийг хичээдэг. Тэгээ энэ удаад бол Солонгосын Ното брендийн тосыг түрхэж байгаа. За, энэ тосны маань хувьд бол арьсыг чийгшүүлэхээс гадна нарнаас маш сайн хамгаална. Нарнаас бүр 50 SPF-ээр хамгаалдаг юм байна лээ. Тэгэхээр арьсыг бол ерөөсөө чийгшүүлэхгүй, сэвхтүүлэхгүй. За, дээрэс нь бол үрчлээний эсрэг. Тэгэхээр одоо 30 гарсан бүсгүүчүүд арьсаа сайн хамгаалахгүй бол ёстой нээрээ үрчлээтэхээс их санаа зовж байгаа байх. Тэгэхээр миний хувьд ч гэсэн үрчлээтэхгүй, арьсаа сайхан хамгаална. Бас дээрэс нь борлохгүй гэдэг байгаа шүү дээ. Ямаа гой. Ямаа гой. Амар гоё. Одоо юу яах юмсан? Тэр махнуудаас чулуун дээр тавь. Окей. Аа. Окей. Аа. Тайлаа. Дөш тавьчихнаа. За, Бата ветерин жууш гарлаа, хүнс гарлаа. Амар гоё штэ. Ямаа яргуу идсэн ямааныхаа махыг одоо чих идэн давхио. Зооглондоо гинэ. За, зооглондоо. За, зооглоорой. Ямаа гэдэг амьтан маань хамгийн түрүүнд яргууныхаа махаа иддэг. Сүү ордог, хүч тамир тэнхээ ордог, мах шөл ордог, амт ордог. Манай монголчууд эм дом болдог. Тэ. Ийм учраас нөгөө яргуу идсэн ямааны мах гэдэг чинь хамгийн гол учир утга нь тэ түрүүлж таргалдаг. Аа, Солонгосын алдартай брендийн Мото брендийн одоо юм нарны тос байгаа. Аа, за. Таад чи одоо нөгөө нэг байнгын л ерөөсөө нар салхинд байнгын л гадаа Тэгээ гадаа гандаж хөдөө хөхөрч явдаг болсон шүү дээ мийнх. Тэгээд танд болон танай гэргийд чинь зориулаад би юм ерөөсөө сэвхтүүлэхгүй, үрчлээтүүлэхгүй, Халдуулах. Чийгшүүл маш сайн чийгшүүлнэ. Тэгээд нэг дор ерөөсөө маш олон үйлчилгээг шингээгээд өгсөн ийм мундаг тос байгаа. Тэгэхээр би тэгээд танд бас бэлэг барих гээд аваад ирлээ. Өө, баярлалаа. Тий. Манай эхнэр хаа байна? За, Буяхаа хүлээж авсанд маш их баярлалаа. Тэгээд манай хүнийг бол ёстой өнөөдөр ямаа гаргах гэсэн яруу тодор харууллаа. Тэгээд манай хүн ч гэсэн одоо шүүн мөн бол асуудалгүй гэж бодчихлоо. Баярлалаа. Тий. Дараагийн challenge бол бас нэг тусгай challenge байгаа. Тэгээд хэдүүлээ дараагийн challenge аар уулзцгаая. Сайн уу ямаа. Би залуу байна. Би залуу байна. А яа яа яа. Яна. Яна яна яна..